Улаанбаатар хотын хэмжээнд 150 барилгын төсөл хэрэгжиж байна. Цаашдаа үйл хөдлөх хөрөнгийн чиг хандлага олон улсын жишгээр тансаг бизнес стандарт ангилалд хамрагдана гэж энэ салбарыг үзэж байна. Гэхдээ 2013 онд барилгын салбарт 11-12 оных шиг одоо олон төсөл хэрэгжихгүй гэдэг өнөөдөр бас үйл хөдлөх хөрөнгийн чиг хандлагын талаарх семинарын салбарынхан бас онцлсан байна. Тэгэхээр бид яг одоо манай студид Master Properties Group-ийн үүсгэн байгуулагч ерөнхий захирал Даш Цэрэн хүрэлцээрээд байна. Танд оройн дүргээ. Тэгэхээр бид мэдээж үйл хөдлөх хөрөнгө болон орон сууцтай холбоотой хэд хэдэн асуултанд танаас хариулт амаарна. За тухайлх юм бол яг өнөөдрийн байдлаар өнөөдөр орон сууцны эрэлт харьцангуй одоо бас нэмэгдэж байна гэж тайланд дурдсан байна л да. Цаашдаа бас энэ эрэлт бас нэмэгдэх нь боломж болвол хязгаарлагдмал байдалд орж магадгүй гэсэн юм тайлбар байна. Яа тэгэхээр иргэдийн орлого буурна гэж танахаас гаргасан тайлан дээр дурдсан байна. Тэгэхээр яг иргэдийн орлого буурна гэдгийг яг ямар аргачлалаар тооцож үзсэн юм бол? Та харьцуулсан судалгаанд дээрээс хэлбэл тохиромжтой. Одоо ер нь 2011 оны 3 дугаар үйлрэлээс 2012 оны 3 дугаар үйлрэл хүртэл орон сууцны үнийн өсөлт нь өөрөө 21.3% өсөлттэй байсан юм. 12 оны 2 дугаар үйлрэл 3 дугаар үйлрэл хоёрыг харьцуулаад үзэхлээр дунджаар 3.9% өсөлттэй. Гэхдээ 2011 оноос хойш анх удаага Баян зүрх дүүрэг дээр бол 7% бууралтай гарсан байна. Эдийн засаг харьцангуй тогтвортой ерөнхийдөө өсөж исэн энэ цаг үетэй харьцуулахад бол орон сууцны нэрэлсэн үнийн бууралтай гарч байна гэдэг бол худалдааны эрчим нь өөрөө борлуулалт эрчим нь нэлээд багассан. Дээрээс нь одоо өсөж байгаа үнийн өсөлт бол ингээс хаармагдсан, тогтворцсон иймэрхүү байдалд байгаа одоогийн байдлаар. Эрэлт талаасаа гэвэл ер нь манай эрэлтийг бол орон сууцны худалдан авалтыг зөвхөн орон сууцгүй хүмүүс одоо орон сууцтай болгох зорилгоор худалдаа авахаас гадна нэлээд дийлэнх хэсгийг нь бол одоо орон сууцтай хүмүүс одоо хөрөнгө оруулалтын чиглэлээр худалдаа авдаг. Энэ хүмүүс байна өөрсдөө бол хвчлэн бизнес эрхэлдэг хүмүүс давхар хөрөнгө оруулалтын чиглэлээр. Одоо эдийн засгийн ерөнхий суур одоо нөхцөл байдал нь буурч байгаатай холбогдуулаад эдгээр хүмүүсийн орлогын түвшин бас бизнесийн орлогын түвшин буурч байгаа. Тэгэхээр үйл хөдлөлт хийх хөрөнгө оруулалт нь саарч байгаа гэсэн. Хоёрдугаар шалтгаан нь бол банкнаас гарч байгаа зээлтэй холбоотой. Ерөнхийдөө үйл хөдлөх хөрөнгийн одоо зах зээлийг тансаг стандарт гэдээ ангилах юм бол тансаг ба стандарт сайн зэрэглэлийн зах зээлийн нэлээд ихээхэн хэмжээний худалдаа авалтыг саяны түрүүний хэлсэн тэр хөрөнгө оруулалтын чиглэлийн хүмүүс эзэлдэг. Өөрсдөө орон сууцтай олж нэмэлтээр хөрөнгө оруулалтын чиглэлээр. Яг стандарт зах зээл дээр бол худалдаа нь бол одоо моргочийн зах зээлээс шууд хамаардаг юм байна. Яг гэвэл нийт худалдааны бараг 70-аас 80% нь бол моргочийн зээлээс санхүүждэг байна. Одоогийн байдлаар одоо банкнаас гаргаж байгаа моргочийн зээл өгөх явц нь бол эрс багассан. Тийм болохоор одоо автоматар одоо борлуулалтын эрчим буурахаас өөр аргагүй юм нөхцөл байдалтай байна. Тэр ямар ч байсан таны ярианаас бол орон сууцны үн ханш бас одоо эдийн засгийн ерөнхий нөхцөл байдалтай холбоотойгоор харьцангуй буурч байна гэж ойлгож болохоор байна. Харин офисын барилгын тухайд ярил л да. За офисын барилгын тухайд өнгөрсөн жил харьцангуй хямдхан байсан те 1 м квадрат нь А зэрэглэлийн бүсэд жишээ нь одоо манай энэ хойр 21 Америк доллар байсан бол энэ жил 43-аас 60 доллар болсон баг ч тэгэхээр эрх зуны хувьд офисын барилгын за 1 м квадратын түрээсийн үн ямар авах вэ гэдэг дээр танах ямар тооцоо гаргаж байна? Яг өнөөдрийн хийгдсэн байгаа судалгаагаар яг өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотод офисын жигэнсэн дундаж нь бол 32,300 төгрөг байгаа. Энэ бол одоогийн байдлаар 2015 онд хүртэл хугацаанд ашиглалтанд орохоор нийтдээ 100,000 м2 талбайтай офисын төслүүд хэрэгжиж байгаа. Энэ бол одоо хэрэгцээтэй офисын худалдан авалтаас офис худалдаа авах хэрэгцээнээс бол эрэлтээс 4 дахин илүү хэмжээний их хэмжээний нийлүүлэлт байгаа гэсэн. Шалтгаан нь болохоор офисын төслийн хувьд бол офисын худалдааны төсөл ба офисын түрээсийн төсөл гээд хоёр өөр байгаа юм л да. Тэгэхээр өнөөдрийн энэ үн өссөн шалтгаан тэгвэл нийлүүлэлт нь харьцангуй яг өнөөдрийн эрэлтийг үүсгэж чадахгүй учраас өссөн гэж ойлгож болох юм. Ер нь тэгж ойлгож байна тийм. Тэгэхээр өнөөдөр манай студид хүрэлцэн ирж үйл хөдлөх хөрөнгөтэй холбоотой за товчхон ярилцлага өгсөн танд баярлалаа.